Өнөөдрийн чуулганы уралдаан дээрээс баярлж байна. Манай ирэх үеэрчээс нөхдүүд минь их сайн ухаарсан юм байна. Сонгуулиар бас очиж ард иргэдийн амьдралыг ойлгож, нэрээ эдийн засгийг хямарсан иргэдийн амьдрал хүнд байгааг мэдээд ирсэн юм байна. Тэрнийд бас их баярлж байна. Өөрөнд одоо яг одоо бид нар урдас хард суугаал эдийн засаг хямраагүй гэж яриад байсан юм да. Одоо эдийн засаг хямраагүй гэдэгсэн тэгээ одоо бол эдийн засгийн хүндрэл хямралыг авч гарсан гэдээ ингээд яриад байна. Энд бол одоо их баярлж та эдгээ ямыг ойлгож агаад ирэх үржсэн бас үгтэй ч их баярлж байна. Ийм юм ойлгож одоо бас ингэж ойлгодог болж агаад. Ер нь бол энэ өнөөдөр хуулийн дагуу явж байгаа шүү дээ. Ард иргэдэд буруу мэдээлэл өгөөд байж болохгүй шүү дээ. Ардлын намынхны өөрсдийнх нь ардын намыг цөөнхийг хавчиж хийх гэж хийсэн хуулинда өөрөөсөө ухсан нөхөнд унж байгаа шүү дээ. Нөө баяраа өөрөө очицсан юм байл шүү дээ. Тэр чинь яг тэрүн шиг юм болж шүү дээ. Та нар л 7 сард бид нарт бүлэг байгуулж өгөхгүй, банк оронд оруулахгүй, тэгв залтурлагын хугацааг үсрүүлгийг эдгээр бүгдийг нь ардсан намынх хийсэн шүү дээ. Тэгээ тэрэндээ л одоо эргэж ороогж байгаа юм байна л гэж ойлгож байгаа. Харин ч ардын нам бол гарч ирээд харин ч их хөгөөмөр тагнаж шүү дээ. Би өнөөдөр бол нэг банк оронд тариалж байгаа. Ардсан намын гишүүд 3 банк оронд тариалж байгаа. Би ганц хөдөөжхөн бодлого байгаль орчны банк оронд байгаа. Бусдууд нь 3 банк оронд байгаа шүү дээ. Ардсан намын гишүүд ээ. Тэгэхээр энэ зүйл дээр бол одоо юм буруу зүг мэдээлэл иргэдэд хүргээд аж болохгүй хаа гэж бодож байна. А Монгол банкны ажиллаа өгж байгаа зол жаргал ерөнхийлөгч бол би санхүүч эдийн засгийн хувьд нэлээд ажиллах гэж оролцсон. Нэг л том алдаа гаргасан. Бодлогогүй намын улс төрийн дарамтанд ажилласанд би харамсаж байгаа. Нэг гэсний бид алсан Монгол банкны бид алсан байдал хуулиар олгогдсон байдлыг хэрэгжүүлж чадаагүй. Маш их улс төрийн дарамтанд орж үн докторжуулах хөтөлбөрөөс эхлүүлээд сайн оюутан, сайн малчин гэдээ дандаа улс төрийн зорилготой юмнууд хийсэн. Эцсийн ясан байхэр Монгол төгрөг түүхэнд байгаагүйгээр ханшин унасан. Ардс намын дарга байсан Зэн Кулд 5,000 төгрөг өрөх байсан, харин ч бид 2,000 төгрөг өглөө гэж ард иргэдэд ойлоо суучих шв. Тэгэхээр энэ зүйлүүд бол би энд ажилласан тэр хүнхээсээ илүү энэ үед эрхний өнгөрсөн 4 жил ирэх үржсэн нөхдүүдийн улс төрийн дарамтанд ажиллаж улс төрийн зорилго агуулгатайгаар тодорхой аж ахуйн нэгжүүдийг дэмжиж, улс төрийн зорилго агуулгатайгаар тодорхой хөтөлбөр дэвшүүлж, Монгол мөнгөний бодлогыг алдагдуулсан тал харамсаж байгаа. Энэ мөнгөний бодлого алдагдсны хор хохирлыг ард иргэд бүгд үүрж байгаа. Юм хөдөлж авч, өрхөрийн орлого багасж, Монгол төгрөгийн ханш унаж. Энд л харамсаж байгаа юм. Тийм учраас энэ цаашдаа бид нар энэ зүйлүүдийг бол нэг харж үзэж дүгнэлт хийх ёстой гэдэгтээ бол санал нэг байгаа юм аа. Сая 5-7 хувьцааг л бид нар хурлын гишүүдийг нэр төвшөө явууцны дараа юу гаргаад хаанаас мөн гаргаад юу тараач ба. Одоо шинээр сонгогдох ерөнхийлөгч бол энд би сангийн сайд дээр хариулт өгөх хэрэгтэй ардамд. Ямар мөнгө хаанаас авчраад юу тараач вэ? Тэрүгээр энэ мөнгөний бодлогын хүрээнд бид нар өнгөрсөн жил мөнгөний бодлого хэлцэж байхад цөөнхөө санал гаргаад арилжааны бодлогын хүүг бууруулах, арилжааны банкуудын зээлийн хүүг бууруулах санаачлал гаргасан. Энэ одоо хэрэгжилт ямар байгаа юм? Гэд ярил олон зүйлүүдийг энэ дээр ярих хэрэгтэй гэж ойлгож байгаа юм аа. Тэм учраас Монгол банк гэдэг бол Монгол төгрөгийн мөнгөний бодлого барьж байгаа гол газар, чухал газар. Харин ч энэ хуулийн дагуу хуулийн хүрээнд яралтай шийдвэрлэж байгаа талархаж байгаа. Энэ асуудлаа хилцээд явахын зүйтэй гэсэн ийм саналтай байна. За, Содбаатар гишүүн санал хэллээ. Гишүүд